Сайн байцгаана уу үзэгчдээ. Аруухан подкастын нэгэн шинэ дугаар та бүхэнд хүргэж байна. Өнөөдөр бидний бахархалт Монгол цэргийн өдрийн 105 жилийн баяр тохиож байна. Энэ удаагийн подкастын зочноор Монгол улсын арслан, ахлах дислэгч Орхонбаяр маань оролцож байна. Танд баярын мэнд хүргэе. За, баярлалаа. Алба амгалан байна уу? Амгалан байна. Нийт үзэж байгаа үзэгчдэд зэвсэгт хүчний 105 жилийн баярын мэнд хүргэе. Хүргэе. Юуны өмнө яг зэвсэгт хүчин та ингээд мөрдөцтэй хүн, ер нь зүгээр эх оронч гэдэг ойлголт ер нь таны ойлголтоор бол таны хил хязгаараар ер нь яг юугаар хэмжигддэг вэ? Би одоо эх оронч гэдэг ойлголтыг бол номер 1 тусгаар тогтнол тий. Хоёрт бол ард иргэдийн нэг сэтгэл доторх гал гэх юм уу. Тэгж л дотроо хувийн хувьд боддог доо. Монгол улсын арслан гэдэг энэ хүндтэй цолоос гадна түүнээсээ ирэхэд бол бүр дахиад миний ойлголтоор бол та бол Азийн арслан болсон хүн байна. Тэгэхээр ер нь зүгээр хил даваад Азийнхантай өрсөлдөх тэр тохиолдолд та зүгээр яг Монгол орныхоо би танд ерөнхийлөгчийн нөгөө хүлээж авч уулзахад би таны үг сонсч байсан. Бид нар их цөөхөн мөртлөө би тэнд ерөнхийдөө Монгол эх орныхоо Монгол эх орноор их бахархаж ирсэн гэдэг. Тэр үгийг би танаас сонсмоор ер нь зүгээр хилгийн чандад тэр Азид бусад орныхонтой хүч тамир, бие бялдар, оюун ухаанаар өрсөлдөхөд зүгээр эх орон танд ер нь зүгээр яг ямар сэтгэл төрж байна юм? 와, 온다. 몽골이다. Mongolia, Mongolia. 몽골이지. 몽골 분들이 갖고 있는 DNA도 뭔가 다른 것 같아요. Яг тэр үед бол би тэгж бодсон нөгөө хүн хувь хүнийхээ төлөө өрсөлдөх өөр тий. Аа, төрийнхөө далбааны төлөө өрсөлдөх бас өөр байт юм байна. Маш том асар том хариуцлага нэр хүнд явж байгаа учраас яаж одоо өөрийгөө бүр бодохоо больж тий. Яаж энэ төрийн далбаагаа дээшээ хариуцлагатайгаар хэдүүлээ тэр дээшээ тэмцээд үлдчих үү гээл багийнхантайгаа ярьж байсан л даа. Ер нь дээхэн үеийг бодох юм бол одоо манай залуучууд тэр ч маань нөлөөлж байгаа аав ээжүүд ч байгаа байх. Айрам дисэж орох залуучуудын минь тоо одоо буцаад ирэхэд сэргэж байна. Их уналтай байсан үе байгаа. А гэхдээ буцаад ирэхэд сэргэж байна. Тэгэхээр та зүгээр энэ залуучуудад эр цэргийн алба, энэ зэвсэгч хүчний салбар энийг зүгээр таныг багтан нэг яриулдаг залуучуудыг уриалбал. Эх орон зэвсэгт хүч хоёр бол их эр хүн гур бол салшгүй холбоотой тийм ээ. Тэгэхээр ер нь бол эр хүн байя гэвэл цэргийн алба бол хааж үзэх хэрэгтэй. Олонтойгоо байж үзэх хэрэгтэй. Үг дааж тий. Сонсож сурах хэрэгтэй. Энэ чинь зүгээр зэвсэгт хүчин гэдэг чинь зүгээр нэг жил алба хаагаад ирэхээс илүү амьдралын том сургууль болчихж байгаа байхгүй юу? Нэг жил хаагаад цаашаа нэг насныхаа амьдралын философитой болоод хүмүүс чадвартай болоо харна. Би бол яг хувийн хувьд л тэгж боддог. Эрчүүдэд бас нэг дутагдaltaй тал байдаг. Гэхдээ нэг бүр тамирчин хүмүүст. Тамирчин хүмүүс сахилга бат гэдэг их чухал. Тэр хөвгүүдэд жоохон идэр насанд эрчүүд эр хүн болоод ингэ явах гэдэг. Тэгэхээр сахилга баттай хүн бүхий салбарт ерөнхийдөө бол амжилт гаргадаг. А бяртай хүчтэй мөртлөө сахилга бат муутай хүн бол ер нь амжилт гаргах нь хомсхон байдаг. Та ер нь зүгээр сахилга бат тал дээр ер нь зүгээр залуучууд юу гэж хэлэх вэ? Одоо л энэ техник технологи ер нь дэлхийн ертөнц хурдтай хөгжиж байхад бүх юм хурдтай болчихлоо шүү дээ. Мэдээ мэдээлэл сурч авах юмнууд аягүй их болсон. Энэ үед бол сахилга баттай байж чаддаг хүн аягүй ховор болж байгаа гэж би ер нь бол бодоод байгаа. Тэгээ сахилга баттай хүн бол арч салбарт амжилт үзүүлнэ. Одоо энэ үед. Тиймээс ер нь нийт залуучууд маань бол сайхан сахилга баттай байж сурах хэрэгтэй тий. Тэгээ зорьсон зорилгодоо үнэнч байх хэрэгтэй. Тэгвэл ямар ч амжилт үзүүрээс бол татгана л гэж бодож байна. Та яг 15 жилийн өмнө та 15 жилийн өмнө хоёулаа цаг хугацаагаараа хэлье. 15 жилийн өмнөх Орхонбаяр яг та өдөд яг ингээд мөрдөс зүүгээд тэгээд Монгол мөхийн өв соёл болсон энэ Монгол мөхийн. Энэ гайхалтай арслан цолыг авна гэж төсөөлж ирсэн ер нь? Төсөөлж л зорж исэн л доо. Мөрөөдөж тий. Дотроо мөрөөдөж төсөөлж зорилгоо болгож зорж исэн. Өдөр болгон хоёр нь бол. Өдөр болгон. Тэгэхээр яг энэ 15 жилийн хугацаанд таны энэ зорилго бас илүү тулгуур болж чадсан. Таны ер нь яг мөрдөж явсан зарчим, одоо өөртөө тавьдаг шаардлага чинь яг юу байсан бэ ер нь? Ер нь бол тэгэл мөрөөдөл тий. Мөрөөдөл бол сэтгэл дотор өөрийнхөө тархин дотор харж чадсан хүн бол тэгэл зориход бол хүрнэ л гэж боддог. Тэгээ хүнийг одоо өдөр тутмын янз бүрийн асуудлууд байгаа. Тэрийг бол мөрөөдөл хөтөлнө. Одоо манай Чингис хааны хэлсэн үг байгаа шүү дээ. Холны зорилго үгүй аваас ойрын зовлон олширно гэж. Тэр маш том мөрөөдөлтэй олон зорилготой байх хэрэгтэй гэж боддог. Манай хүү 9 настай. А түүний ах нь 13 настай. Яг үнэндээ бол Монгол бүх сонирхдоггүй хоёр нөхөр. А би бол 6 залуу зааны үеийн яг гэхдээ хүүхэд байхдаа үздэг байсан үе байхгүй 6 залуу зааны үе. Таны ерөнхийдөө хүүхэд залуучуудад өгж байгаа нөлөөлөл нь юу гэхээр би зүгээр би танд бүр хэлмээр санагдаад. Одоо манай хоёр хүү Physical Asia-г үзсэнийхээ дараа аав Орхонбаяр нь аль юм бэ гэж асуугаад одоо надтай цуг бүх үзэж байна. Монгол бүхийн эд хавыг та Азид гайхуулчхаад ирсэн. Дэлхийд гайхуулчхаад ирсэн. Тийм үү, арслан цоллоороо гайхуулчхаад сонгогдоод очсон. А гэтэл тэр Physical Asia-гаар бас Монголын өв соёл болсон Монголын бүх рүү жишээ нь миний хоёр хүүхдийг би үзээч гэж гуйгаагүй. Гуйгаа тэр хоёр нэмэргүй байсан. Гэвч Орхонбаяр миний хоёр хүүг надтай хамт буйдан дээр бүх үзэж суулгасан гавьяатай хүн бол та мөн. Тэгэхээр үүндээ ерөнхийдөө нэг юм хариуцлагатай байж явах те. Үүнийг дааж явна гэдэг бол үнэхээр юм нэгдүгээр чухал хариуцлага байгаа даа тийм үү ер нь. Ер нь бол би нөгөө үндэсний бүхий спортоор хичээллээ те. Энэ хүртэл явсан тулдаа л тэр шоунд сонгогдож орж байгаа шүү дээ. Үндэсний бүхийн төлөөлөл гэж. Тэгэхээр манай үндэсний бүх гэдэг чинь өөр их агуу том зүйл байгаа байхгүй юу? Цаанаа л нэг өөр те. Үүх түүх, ёс суртахуун, хэв уламжлал эд нар бол асар том уламжлал байгаа. Үндэсний. Энэ олон мянган жил алдагдахгүйгээр өдий хүртэл бид нарт өвлөгдөж ирсэн гэдэг чинь өөрөө бас айгүй том зүйл. Энэ том зүйлийн зүгээр нэгийнхэн хэсэг болж яваа би. Тэгээд тэрийг үндэсний бүхээ яг Ази болон тэр шоун дээр чадах чинээгээр харуулсан та тэгэхээр. Баяртай байгаа. Та бол арслан цол хүртсэн. Гэхдээ Орхонбаяр гэдэг хүн өөр арслан болоогүй. Тий. Тэгэхээр ерөн зүгээр бүх хүний ерөөсөө монголчуудын хандлага байдаг шүү дээ. Эр хүн гэхлээр нэг төсөөл нэг тийм бүх хүнээр төсөөлдөг ч юм. Одоо яг наанатай цаанатай болж байгаа л даа, цаг хугацаа өөрчлөгдөөд ерөнхийдөө ингэ болж байгаа. Гэхдээ нөгөө Гарьд магнай гэдэг кинонд байдаг шүү дээ. Ах нь бүх хүн гэж нүүр бардам хэлдэг. За ах дүүгээ сорьсон уучлаарай. Намайг Очирзан гэдэг юм аа. Ах нь бүх хүн гэдэг их тийм бардам хэлдэг тэрийг. Тэр бардам хэлэх ёс жудагнд эзэн бай гэдэг таны ерөн зүгээр бодол юу вэ? Яг бүхийн цол нөгөө талдаа бол айгүй том хариуцлага тий. Ард түмний итгэл, хайр, сэтгэл тэгэл хүндлэл бүх юм байгаа. Тэгэхдээ цолоосоо илүү бас хувь хүнээ л зөв авч явах нь айгүй чухал гэдэг би. Цол мол бол яг хөө дэвжээн дээр гарахдаа л бид нар чинь цолоороо гарна тий. Барилтна. А бусад үед бол зүгээр л хувь хүнээ зөв авч явбал чухал юм болов уу гэж боддог. Зүгээр л Орхонбаяр гэдэг хүнээ. Та яг одоо таавал унаж босч үзэж энэ их олон даваан хугацаан дунд явсаар байгаа энэ арслан цол гэдэг чинь амар цол биш шүү дээ. Таны өөдөөс ерөнхийдөө бол зодог шуудаг атгалцж байгаа хүмүүс бүгд л арслан цол юм уу цолны төлөө үзэж байгаа хүмүүс, ухаанаа уралдуулж байгаа хүмүүс. Одоо та яг армид алба хашиж байгаа. Армид аль ер нь цэрэгт явах уугүй юу? Одоо бүр одоо яриагаар бол цэрэгт явах уугүй юу гэж бодож байгаа. Одоо эх хавар сургууль төгсөж шít. Тийм 10 жилийн дараа төгсөж. За, юуны түрүүнд алба хашиж байгаа цэрэг эрсдээ зүгээр ер нь хатуужилтай байх, олон нөхдөдтэйгөө байх. Одоо зүгээр ер нь бол нэг тийм даваа нохчаанд битгий шантраач гэдэг юм уу. Тэр зүйлийг хэлбэл та ер нь юу гэж хэлэх вэ ер нь? Өөрийнхөө туршлагаас. Би бол яг одоо ч нөгөө хүүхдүүд 10 жилээ төгсөөл мэргэжил боловсрол гэл айгүй чухал болчихлоо шүү дээ. Тэгэл зарим хүүхдүүд чинь нөгөө ямар мэргэжлээ сонгодгоо тий. Сонгож амжаагүй ч юм уу, эсвэл эргэлздэг айгүй их. Тэгэл тийм хүүхдүүдийг бол би бол яг зүгээр л нэг жил сайхан цэрэгт явчих. Тий. Энэ нэг жил бол ирээдүйн нэг насны чинь бүх замыг нээж өгнө. Хатуужил чинь сахилга баттай болчихно, бүх суурь өглөө эрс ирдэг болчихно тий. Олонтойгоо яаж ямар хүмүүстэй яаж харьцах уу гэдгээ мэддэг болчихно. Тиймээс амьдралын их сургуулийн бараг нэгхэн нийт амьдралын нэгхэн жил мөртлөө бас айгүй их туулах амьдралын нэг 80% одоо нэг зан төлөв суух юм уу, сахилга бат суух юм уу, тийм юм давчна гэж бодож байгаа би. Тэгээд мэргэжил ямарваа нэгэн өөрийнхөө дуртай мэргэжил хүссэн юм мөрөөдлийнхээ араас явах юм бол илүү хүчтэйгээр урагшлах байх л гэж бодож байна. Би тэр нэг яг тантай одоо ингээ холбоотой нэг physical age-ийн тухай юм ярих гэдэг. Тэгээд тэр сүүлд байж байхад тэр нэг ер нь бидний төрийн талбай ер нь жижигддэггүй юм байна л да. Тэр physical age-д очиход тэр циркчин залуу маань тэр жижигхэн төрийн талбайд очиж мөргөхөд би бол эвгүй болсон шүү ер нь. Ер нь нэг тийм их эвгүй болсон шүү. Нүдэн нулимс дийлэнх адил их эвгүй болсон. Ер нь яг тэр орчинд та байсных ер нь зүгээр би тэрийг харчаад ер нь төрийн талбай жижигддэггүй юм биш үү гэж бодогдсон шүү надад ер нь. Бид нар ч бас тэр цуг байсан хүмүүс ч яг огшиж байгаа л та тий. Төрийн талбайнд. Гол юм бол ерөөсөө тусгаар тогтнол. Юу билээ гэдгийг тэр үед тий тусгаар тогтносон улсын төрийн талбай тэнд байна гэдэг чинь айгүй том зүйл байхгүй юу. Яагаад тэгэхээр дэлхий дээр 8 тэрбум гаруй хүн байна. Энэ чинээс өчнөөн сая хүн амтай улсууд зөндөө байна тий. Тусгаар тогтнож чадаагүй. Тэгэд бид нар чинь 3 сая хүн амтай. Тэгээд одоо Алтай нуруунаас Дорнодын их тал хүртэл сайхан тусгаар тогтносон газар нутаг биш тий бид нар. Тэгэл бахархаж байгаа. Ямар сайхан эх оронд төрсөн юм бэ тий. Тэгээд энэ тусгаар тогтнолын үнэ цэн гэдгийг бол би тухайн үед бол төрийн далбаа, тэр төрийн далбаанд агуулгаж байгаа зүйл бол үнэ цэнийг юу бүтээсэн бэхэр түүх л бүтээсэн байхгүй. Түүхээ ер нь бол сайн бас залуучууд судалж мэдэх хэрэгтэй юм байна. Түүхийнхээ үнэ цэнийг айгүй сайн ойлгож чинь тусгаар тогтнол бид нарт ямар их үнэ цэнээр олдсон гэдгийг тий мэдрэх юм байна, ойлгох юм байна. Сэтгэлийнхээ гүнд нэг юм гал суух юм байна гэж бодож байгаа байхгүй. Одоо ер нь цэрэгт нэг 18 настай татагдаал явж байгаа шин. Тэгэд тухайн үед цэрэгт хүмүүс нэг тэр хавьцаа л нэг татагдаад явж байгаа. Тэгэд 18, 17, 19 настай залуучууд одоо тэр түүхээ ингээл уншиж судалж байгаа тий сонсч сонсохоор ч юм тэгэл амиа өргөж байна. Эх орныхоо төлөө ясаа тулаал. Тэгэд л тэр чинь шар үс босож байгаа шүү тий. Өнөөдөр бид нар 50 цагт байна. Энэ 50 цагт энэ эх орондоо одоо түрүүчийн таны хэлдгээр Алтай нуруунаас Дорнодын тар хүртэл энэ газар нутагтаа бид нар эзэн байхын тулд яг одоо эх оронч байх нь яг юу эх оронч бай гэвэл яг ямар байхыг юм хэлэх вэ? Энэ 50 цагт. Тий. Ер нь бол 50 цагт одоо бид нар хил гараал одоо жишээ нь Орхонбаяр Алтаншагай гэдэг хүмүүс бол хүмүүс нэр мэдэхгүй шүү дээ. Монгол л гэж ярина. Тэгэхээр би бол тэгж л ойлгосон. Монгол гэдэг нэрээ л сэтгэл дотор нэг галтай өндөрт өргөөл нэр хүндтэй аваа явчихад л олонний дунд гадагшаа тий. Одоо үе чинь глобал болчихоод байна шүү дээ дэлхийн ертөнц. Тэгэд л хүн шууд Монгол гэдэг утгаар л ярих байхгүй. Тэгэхээр хүн болгон маань Монгол гэдэг нэрээ л нэг унагаачихгүй хүн шиг л аваа явчихвал энэ их оронч үзэл юм болов уу гэж бодно. Би давуу түүхтэй ард түмэн. Гэхдээ өнөөдөр Монгол цэргийн өдөр. Хуучин бол одоо зэвсэгт хүчин үүсч хөгжсөний 105 жил өнөөдөр тохиож байна. Бид нар ерөнхийдөө бол яг энэ тусгаар тогтнолыг авахад үеийн үедээ зөвхөн 105 жил гэхээсээ илүүгээр 100 100 мянган мянган жилийн түүхтэй энэхүү оронд энэ тусгаар тогтнолыг авчрахын тулд Монгол хөвгүүд охид халуун амь бүлээн цусаа өргөсөн. Өнөөдөр бид нар хувьтай ард түмэн, тийм үү? Өвөг дээдсийнхээ энэ өвлөж ирсэн зүйл бид нар нь хилийн зурс дээр эзэн нь байж Монгол гэдэг нэрэндээ эзэн байх ёстой. Тэгэхээр та төгсгөлд нь өнөөдөр зэвсэгт хүчний Монгол цэргийн өдрийн 105 жилийн ай болж байна. Та Монгол бүхий өв соёлын бас нэгэн товд илэрхийлэл болсон Монгол улсын арслан хүн, ахлах дислэгч хүн, мөр төстэй хүн. Тэгэхээр та төгсгөлд нь би баярын мэнд хүргээч гэж хүсэхгүй. Яг танд байгаа яг дотор одоо тэр Монгол гэдэг нь галтай байгаасай гэдэг энэ сэтгэлээсээ та төгсгөлд нь бидэнтэй хуваалцаач. Нийт монголчууд маань тий залуучууд маань хүүхэд залуучууд юуны өмнө нэг эх оронч үзэл өв соёл түүх бүх юмаа сайхан хүндэтгэн судалж үзээрэй. Энэ эх орон цэрэг айрам гэдэг чинь одоо тусгаар тогтнол гэдэг чинь ямар их асар их үнэ цэнээр бидэнд одоо хүртэл ингэж өвлөгдөж ирсэн бэ гэдэг маань бас их гайхалтай зүйл. Тиймээс тэгж л захъя та тий. Тэрээр нандигнаж яваарай тий. Нандигнаж яваарай. Хайрлаж яваарай. Танд баярын мэнд хүргэе. За баярлалаа. Баярлалаа.